юуны өмнө өөрийгөө товч танилцуулъя. Ямар Чинзоригт баярхуу гэдэг. Урд нь Германы төв банк болон Германы эдийн засгийн судалгааны институтэд эдийн засагт судлаач, дата шинжээчийн ажил үргийг гүйцэтгэж байгаа. Одоо их орондоо ирээд байна. Өнөөдөр би та бүхэндээ ярих сэдэв бол Монголд хэрхэн бид нар залуу хүмүүс хувь нэмэр оруулж болох вэ? Хэрхэн би нэгэн өөрийн хийсэн төслөөр хувь нэмэр оруулж байна вэ гэдгийг ярих гэж гарч ирлээ. Тэгээд хүн болгонд нэг залуу хүмүүсийн толгойн дотор нь байгаад байдаг бодол нь ерөөсөө нэг лимиттэй санагддаг. Надад тэр нь бол жоохон шүүмжтэй санагдж байгаа ч гэсэн манай Монголын залуучууд тэр дундаа дэлхийн тэгтээ айлч хөгжиж байгаа орн нэг байдлыг нийлж жишгийн нэг л дээ. Нэг 40 м квадрат дөрөв дугуйтаас ерөөсөө бодол нь хитэрч чаддаггүй. Яаж нэг байртай болох вэ? Яаж нэг машинтай болох вэ? Тэрнийхээ төлөө юу хийсэн ч хамаагүй. Ажлынхаа 8 цагийг хэрхэн өрхөө гэж дотроо бодсон бодолтой мас үрэлтэд би таарч исэн гэдгийг энд дэ шүүмж болгоод хэлье. Гэхдээ та бүхэн бол мэдээж өөр залгуучууд энэ цуглаад миний яриг сонсож байгаа гэж бодож байна. Би бас яг энэ мас үрэлтийнхаа дунд л амьдарч үзсэн. Яаж нэг 40 м квадрат нэг сайхан байртай болоод хүн шиг нэг дөрөнгө дугаартай машин унаад хотоор яваад нэг байх гэсэн гэдэг. Гэтэл миний мөрөөдөл болохоор зөвхөн би өөрийнхөө амийг бодсон. Нэг өөрийгөө бодсон тийм нэг үзэлтэй байснараа би маш их цаг хугацаа алдчихсан. Үүнийхээ дараа бодож олсныхаа дүнд болохоор Монголынхаа төлөө хэрэгтэй нэг төсөл хийе. Төсөл хэрэгжүүлье. Энэ төсөл маань болохоор урт хугацаанд оронд минь маш сайн болох юм байна. Маш үр өгөөжтэй зүйл болох юм байна гэдгээр үүднээс би нэг төсөл хэрэгжүүлэх санаа надад яол ясан. Гэхдээ яг Монгол руу яг чиглүүлэн яг нэг төсөл хэрэгжүүлэхэд аль сэдвэр бичих юм жоох юм. Эсвэл нэг хямралын талаар бичих юм уу? Хааны газраас нэг банкны нэг шүүмж хэлэх юм уу? Аль эсвэл нэг юм хэсэгт нэг болох уу байна. Энэ залуучууд нь болохгүй байх гэдэг нэг тийм нэг эсвэл хийгээд сургууль байр ийм зүйл хий гэж нэг өөр зүйл хийх юм уу гэж боддог. Хөдөө орон нутгийн хэдэг газар чи бидний өдөр тутмын яриа, өдөр тутмын мэдээлэлээс хаягдчихад байдаг газар юм. Ийшээ чиглэсэн нэг төсөл хийе гэж бодоод хөдөө орон нутгийг тулгарч байгаа асуудлуудыг судалж эхэлсэн. Хөдөө орон нутгийн асуудлууд хоттой харьцуулахад бол хараа хайцсан гол баг юм л да. Дугаарын хязгаарлалт гэж байхгүй. Яг усны мөнгө, тогны мөнгө, байрны мөнгө ингээд нэг гараад ирчлээ. Эннийхээ төлөвлөгөөнд бол яаж гүй даа гэд нэг бодоод байхчихгүй юм. Гадаа гараад явахаар одоо бүгдлэрчих олооч гэж нэг санаа зовхоо сайхан явагдах. Гэтэл хөдөөч нэг асуудал байна. Мал маллаад амьдрах чинь сайхан боловч өвлөн нэг зуд гэдэг нэг хамшиг нь ороод бичлээ. Зуд нь орж ирээл хамаг малыг нь хятад аваад явчихсан. Асуудал үүсдэг. Монголын хавар миний одоо энэ клетэн ажиллаж байна уу тийм? Монголын хаврын дүр зураг бол юусөө л юм. Энэ зургийг харахад та нар өөнийг хөөхөд хөөхөн нэг төл малаа. Ингээд хэвэрчэн сайхан зогсож байна гэж байна. Та нар ард нь ямар дүр зураг харагч байгаа гэж бодож байна. Энэ хөөхтийн ард байгаа газар бол юусөө л миний поинтер ажиллахгүй байх шиг байна да. Сайн гэж байна. Юусөө л энэ дүр зураг. Үсэн малын сэг. Үсэн малынхаа сэгийн урд хамгийн анхны төлөө бариад зогсож байсан юм байна. Яагаад вэ? Энэ амьдрал уу? Хамаг малаа ингэж алдчихвал хот руу орж ирээл цэвэрлэх чамаагүй хий та. Баран чамаагүй нэг зөөг чигээд амьдрий та гэсэн бодолтой захлагчд хамаа хит байдаг гэж бодчих. Энийг цаашдаа бид нэр ирээдүү гэж ярьж байна уу? Хөгжүүл гэж ярьж байна уу? Хаа газраас нэг олсон мөнгө нь хөрөнгө оруулалт болж орж ирээд Монголын нэг мөнгөний бодлого нөлөөлөв. Нөгөөд нь нэг долларын төвчнийг унагснараа бид нэр сайхан ирээдүйд болох гэж байна. Тийм дүр зорлол ерөөсөө байхгүй. Миний поинтер жаах удаан ажиллаад байгаа яагаад вэ? Тэгвэл яасан ч нэг монголч нэг өвөл болохоор нэг сайхан гой гой нэг бид нар нэг ачааны машины зургаар дүүрсэн нэг вебсайтууд юм мэдээ хартаг. Нийвсийг юмээр оллоо гэхэл энэ бүх мэдээний зургаар ч нэг өвс атсан л машинууд л баруун аймгийн нэг хүүхднэр бол тосломжаар давхлаа. Тэдэн дөрөв гаргаад давхлаа. Эдэн дөрөв гарлаа давлаа гэхэл нөгөөх нь нэг 100 үддэг нэг зил 130 КАМАЗ-аас ерөөсөө хитэрдэггүй. Тэгэл буун зардал болоод дахиад жил болох юм зүйл давтагддаг. Яагаад? Энэ чинь ямар нэгэн арга хэмжээ авахгүй юм. Ямар нэгэн тийм төсөл хөтөлбөр хэрэгжүүлж болдоггүй. Энд нэг санаа тавиад жилийнхаа нэг өвөлд 9 сараас нэг хэлэд нэг бодохгүйгээр урд нь нэг төлөвлөөд нэг насны юм хийж болдоггүй юм гэсэн бодол миний толгойд төрсөн юм. Би залуу хүн.
би өөрийгөө бодож болох байсан боловч энэ төрлөөр ус орно бодсны үднэс энэ төслийг би нойр хоолгүй 6 сарын турш бичсэн. Энэ төсөл маань юу вэ гэдэг нь цаг уурыг урьдчилан мэдэх ямар нэгэн арга байна вэ гэдгийг судалсны үндсэндээ хиймэл дагуулаас малчтад цаг агаарыг мэдээ цаг алдал өгөх. Хэрхэн? Яаж? Яах ёстой? Юу хийх ёстой? Гэж боддог хараа. Манай нэг хар найз надад хэллээ л дээ. Яг би ярьсны өнгөөр ялгууллаагүй. Гэхдээ Африкт чи их халдаг учраас цаг агаарын мэдээг өрчилж өгдөг юм байна л да. Маргааш халын шүү. Танаа тэр юу чан гадаа байгаа заан чин усгүй болоод насаарчих байдэ. Тэрнээ чи өнөөдөр нэг усны гэлдэж тавиараа маргааш чи яг бол заан усгүй болсон гэд гүгэд явчихсан шүү. Африкт чи хэрэгцэн төсөл чи их гоё юм байна. Аль болгонд нь тийм нэг цаг агаарын мэдрэлтэг мэдрэгч байдаг юм байна. Тэрэн дээр нь температур нь ерөөсө гарч идэг. Байр хөдлөж авахд л ерөөсөө тэрнтэй ажил хийдэг. Бид нэг их манаа шиг байранд амьдраад байдаггүй. Нэг тийм нэг одоо манаа нэг гэр хорооллын байр гарч ирж нэг тос тустаа өөрсний тийм нэг хувийн өвчтэй гэж нэг амьдардаг. Баяжууд нь заантай. Манаа нэг зэрэг заантай байсан бол би тэгж яриад байгаа юм л та. Тэгт нөгөө нэг заанаа алдахгүй бол бид нар чинь төсөл хөтөлбөр хэрэгжүүлсэн юм гинэ. Цаг агаараа тэр нэг сантид байтаас ихтэй 3 минутын дотор ерөөсөө гэд энийг сонссныхаа дараа энд яагаад манай Монгол хэрэгжиж болдоггүй юм? Тэр халууны хэмжээд байгаа тэр дээр байгаа хиймэл дагуул тийм ээ би сансарт нисээгүй л дээ. Тэгтээ тэр мэдрээд байгаа зүйл чинь бас хүрднээ бас мэдэрч бас болно үстэй. Нэмэлт үчиг нь мэдрээд байгаа хасах түчин яагаад байж болдоггүй юм гэж бодоод. Нэг ийм нэг дүр зургийг зүгээр нэг генератор цайныг метронд явж байхдаа бичсэн. Ийм мэн юу вэ гэдгийгт хитэн самплаар нэг хитэн айлыг сонгоод авчий. Нэг баруун бүсийнхаа нэг 3 айныг сонгоод авчи. Тэгээд энэ 3 айны энэ 3 1080 миний сампл авсан айл дээр энэ өрх бүрийнх нь хүмүүсээс нь өрх гэрийн судалгаа хийгээд үзье. Үнэхээр энэ хүмүүс чинь намайг хүсээд энэ миний хийх гээд байгаа төслийг бодоод баярхуу гэдэг хүнийг хүндлэх гээд байна уу? Эсвэл улс төрийн улсынхаа бодлыг хүлээгээд өвлөн болохоор аа нэг зил зам 31 100 литр бензиний идээд өвсөн ачаад хүрээд ирт юм. Манагаатай хоёр өвс шидчихэд яваад гэдэг бодолтой байгаад байна. Гид судлаад үзтэл малчит нэг л зүйлд хариулт өгсөн. Та нарт юу хэрэгтэй байна вэ гэж асуухад өнөөдөр миний хүүхдэд өмсөх гутал хэрэгтэй байна. Хичээлийн хэрэглэх хэрэгтэй байна гэж юусоо хэлсэнгүү. Өвлөн хідэн малаа алдахгүй л өвлчихчихсэн. Нэг сайхан нэг сэтгэл таван. Нэг энэ цаг агаарын мэдээг урдчлаад мэдчих юм бол 3 хоногийнхоо өмнө ядахтаа нэг охиноо сумын төв рүү нь явуулаад сургуулийг нь завсартуулахгүй байх юмсан. Цасны замаа болохгүй байх юмсан. Урдчлаад нэг түлэн модог гэрийн хаяанд бэлтчихсэн. Гэсэн бодол ерөөсөө байсан юм аа энэ хүмүүст. 1080 өрх гэдэг бол яг энэ талд сууж байгаа энэ залуучууд нэг нэг өрхгээ та нарт тооцоолж байна. Энэ бүх өрх байлихаан судалгааг нь хийж үзлээ. Үрд үн ерөөсөө л цаг агаарыг минь урдчлаад хилээд өгөөч л гэж хэлсэн. Би эдийн засагч хүм. Би математикч мэрэгчлээ. Цаг агаарч биш. Эний чи ерөөсөө мэдэхгүй байла. Гэтэл чи ерөөсөө л энэ слайд нь өөрөө солигдчих уу яа. Гэтэл ерөөсөө л нэг юу байла л да. Энэ нэг багцыг нь судлаад үзье. Цаг агаар судлагдах хүн биш ч гэсэн яа энэ техник нэг сонирхдаг юм байна. Энэ багц магцыг нэг сонирхаад интернетээр хайлтгийгээд үзэхэд юу болт. Тэгээ судлаад үзтэл нөгөө нэг алдарч NASA гэдэг газартай жоо холбогдлоо та. Агаар магарын чинь судлаад тэр сансар окторгоо мэдээд байгаа газар л имэйл бичсэн чинь бас хариу ирж байна. Өө ийм цаг агаарын чинь судлагдаг юм бас байдгийг шүү дээ. Ийм төхөөрөмж байгаа байлгүй яах вэ? Ингээ санаа тавиад бичсэндээс баярлалаа. Ингээ анх удаага Монголоос имэйл хүлээж авч байгаа таатай. Гэхдээ манад тэр төхөөрөмжийг чинь хөдөлгөж авах чадвар мөнгө байна уу? Гэдэг чинь өөдгсөн чи одоо яа надаа байхгүй штэ байхгүй болохоор надаа одоо буцаж хариулчихгүй байх таа гэж айгаа. Тэгээд ийм жижигрүүлсэн хөлбөрөөр ер нь ингээд нэг юу байна уу? Нэг жижиг гэн төхөөрөмж ингээд манай Монгол энэ нэг энэ жоох усрээд идэх юм шиг нуучлаарай. Тэгээд яасан чи ийм нэг төхөөрөмж байна аа. Үнэхээр энэ байна. Энэ манай Монгол зориулсан сампл нь. Энийг би хийлгэсэн юм зохион байгуулалт. Яагаад гэвэл энэ багж А баярлаа. Ямар гоё юм бэ. Нөгөө нэг алга ташдаг гэдэг ихний юу ч амар бодлоо шүү дээ. Баярлаа, баярлаа. Тэгэд яасан чинь энэ багч чинь ерөөсөө нэг
Эхлээд намайг ингээд имейл бичээд байсан чинь надад ерөөсө цаанаас чинь нөгөө нэг үйлдвэрлэгч байгуулах чинь ингээд нэг сайнхлуудаа ингээд явуулдгийн штэ тийм ээ. Гэтэл манай Монголд ерөөсө таархан ерөөсө байхгүй байл. Энд тиймд ингээд ил тавьчаар нэг нь ирээд ингээд аваач нэмт чинь. Аа эсвэл энэ бас алюминий хөнгөн цагаанаар хийсэн юм байна. Хөнгөн цагаан чинь аюу үнэ хөрж байгаа. Аваачаа зарчигээд аюу бол гид надад юм муу бодол төрлөө л дээ. Тэгсэн нэг одоо нэг манай сургуулийн одоо нэг планетолог шээ одоо нэг PhD нэг залхуутаа уулзаад яасан гэж би ингэж асуулаа. Миний ч юуруус нэг гацарт бол бүрчих юуруус болохгүй. Тийм бол хүн юуруус мэдэхгүй шээ. Тэгсэн чинь уг хөрсний доор байгаа дээр температур агарын температур хоёр ч эсрэг зүйлүүд боловч хүлэн авах гэж гацарт доор хийж болох шээ гэдэг чинь. Тэгэхээр за юуруусаа тэгье. Гэт энэ 1000 дахин өөрхийнхөө би координатыг нь GPS-ээр бүгднгийг нь яг өөрх болгон дээр очиж ярилцлага хийхдээ тэмдэглэж авсан юм. Нэг сэмплийн яг айлынх нь хажууд нь аваачаад би тавьчихгүй. 100 метрийн зайтай. Энэ багжийг аваачаад газар дээр аваач болчихвэ. Оо энэ яг багжийнхын зургийг гарч ирсэн юм. Аа за энэ ихний зург нь болохоор яг өөрийнх нь яг одоо газар дээр орох зург нь та нарт сонирхуулахад энэ нөгөө нэг задардаг тийм. Дотор нь яг юу байдгийг бол гэж хүмүүс бодоод байдаг шүү дээ тийм. Хөдөөмөд явж байгаа юм таарах юм бол бидний задлаад байгаа юм. Надад тасаа яг завж олж яваад ирсэн зүйл болохоор бидний задлаараа тэгээд. Тэгээ яасан чинь өрхөөсө 100 метрийн зайтай байрлуулчих яг нэ. Тэгсэн эд багчаа чинь бас нөгөө нэг өрх гэрийнхэн доо мэдээлэл яаж хүрэх юм гэдэг надад проблем тулгарлаа л да. 1080 өрхөж чи одоо энэ цаг агаарынхаа мэдээг яаж хүрэх юм? За баярхуу гэдэг нөхөр нэг газар дор юм болоод дахиад идэх гэдэг өөртөө ерөөсө гарахгүй. Хүмүүс тэгээ илчих болоо гэв. Тэгээ яасан нэг IT-гийн нэг хитэн залуучуудтай яриад одоо миний одоо төслийн одоо багийн нэг жин залууч бол та. Тэгээ яриад үтсэн чи за одоо ийм зүйл байна гэж хэлсэн. Яг гадны залуучууд манай багийн ингэж хэлж байна. Өө чи зүгээр утсан дээр аппликейшн хийчих. Ядаа тах юу вэ? Горов жийтэ албагдаал ингээд татаад авчих штеп гэсэн. Манай хөдөө тэр боломж нь байхгүй. Эсвэл манай нөхдөд хэлж яах вэ? За тэгвэл хэдүүлэн юм нэг тусгай юм нэг device ингэ хийч. Эсвэл юм нэг Android ингэдэг нэг жижиг ингэ хямд утсыг үйлчлийн системийг нь өөрчлөө зөвхөн энийг хүлээж авдаг юм болгоч. Сигнал хүлээж авдаг. Сигнал нь шууд энэ багчнаас утсан дээрээ ирдэг. Утсан тэр утас ерөөсөө утасны шаардлагаар биш. SIM карт нь болохоор зүгээр л энэ юуныхаа хүлэн авахч байдлаар юм ажилтдаг байдлаар хийчих. Гэт нэг тийм юм ярьлаа. Тэгсэн чинь надад ийм бодол төрлөө. Гэтэ энэ айгуу тийм dark те амт тийм хар бодол ч гэдэг юм хэлж аваад дуучлаарай. Хот руу явж байгаа нэг оюутан хүүхэд наавж яваад тэт дээр аваачаад нөгөө тийм блок хийгээд гаргаад дээд сургуультай барай явчвал яах вэ гэдэг бодол төрлөө. Тингүүд японочдод холбогдлоо та. Японочд Германд байдаг нэг японы компани л та. Холбогдоод яасан чинь надад ийм санал өглөө. Энэ багж айгуу гоё. Тий. Энийг би пейжер гэж нэрлэж байгаа. Угаасаа пейжер гэж нэрлэгдсэн тасал дээр бичигдсэн. Энэ пейжер бол өрх бүрд очих юм. Миний байрлуулсан багж зөвхөн энэ пейжертэйг л холбогдно. Өөр пейжертэй холбогдохгүй. Яагаад гэдгийг би яг одоо хэлье. Манай Монгол тулгаад байгаа миний хийх гээд байгаа төслийн яг гол санаа чинь болохоор Монголд байдаг цаг уурыг өрдчсөн мэддэг нэг аппаратны дутагдлыг нь нөхөх гээд байгаа. Энэ дутагдал нь юу вэ гэхлээр та нар бүгд тэрийг хөтэй явж байсан баг. Завхны тосон цингэл гээд нэг цаг агаарын мэдээ зарлагдаг байхгүй. Цагийн хурдын дараа явдгийн та нар нэг сонирхоод үзээрэй. Нэг завхны тосон цингэл гэж гарч байгаа боловч завхны диссон гэж хэлдэггүй. А тэр нуурын хажуудах температур нь эд байна гэд бид нар координатын нөгөөд хайх систем манай Монголд байдаггүй. Тосон цингэлд нь хасах 24 гэж зарсан боловч тестэнд дахиад очихаар хасах 40 байд. Карман дотор явж байгаа гар утасны батарей тас үлдчихсэн юм чи. Гэтэл тест амьдарч байгаа хүн чи яах вэ? Хамгийн боломжит мэдэн тосон цингэлэл мэдээ. Маргааш хасах 24 байх нэ миний охин. Гэж хэлнэ. Өглөө нь босоод хартал яах вэ? Хасах 40 гэж шүү дээ. Энэ асуудлыг энэ багч чинь шийдээд өгч гэж байгаа. Яаж ажилтгийг нь одоо би танарт хэлье. Энэ багч чинь ерөөсөө л тэр нэг газар дор булцсан байгаа багч нь тэр нэг сансар дээр байгаа нэг зүйлтэй холбогдоод байгаа юм шиг байна. Би тэрийг нь сайн мэддэггүй. Технологийн хүн биш болохоо. А энэ пейжер гэдэг багч чинь болохоор тэр хүлэн авагчтайгаа холбогдоод мэдээлэл нөгөөд байгаа. Малчин бат гэж одоо жишээ авах. Өнөөдөр нэг бат гэдэг хүнийг өөрчлөхийн хөдөлж байгаа. Жишээ. Эхний конопиг нь дарахаар яг одоогийн байгаа цагаагаар юм мэдээ чинь гараад. Хоёрд конопиг нь дарахаар 3 минут хүлээх юм. 3 минут хүлээхэд тэр энэ урд нь нөгөө багчтайгаа холбогдоод нөгөө багч нь болохоор тэр агаар руу юугаа явуулаад мэдээлэл явуулаад энэ координатын цагаагарын мэдээг авъя гэдэг. Цагаагарын мэдээ 3 минутын дараа 3 өдрийн 80% магадлалтай цагаагарын мэдээ малчин батын
тухайн 500 метрийн радиус газрыг нь хилч чадчих байгаа. Тэгээд энэ төслөө бичиж ах их олон хүмүүстэй яасан ч та. Яг нуулт үйлхэд амар их нөгөө түрүүн нөгөө Facebook таймер их цаг зарцуулаад байна гэдээ хамгийн ихний хүмүүс нь аягүй Facebook их цаг зарсан л та. Нөгөө хүмүүстэй холбогдоод янз бүрийн хүмүүсээ санаа оноо аав. Тэгэл зарим бас хүмүүс яа, тэгэл янгуутай өөби компанийнхаа логог чиний над төхөөрөмжтэй чинь нагаар газар таар болчих төгөө. Дараа нэг ухаа гараад ихэд манай компани багч. Гэж ярьжсэн ч хүн бэ. Тэтэл баяхан өгөө гэж хэллээ. Яагаад? Энд чинь хин нэгний тим нэг PR биш. Улсынхаа төлөө хийж байгаа зүйлийг яагаад нэг эхлүүлснээрээ дуусгачих болохгүй гэж гэсэн бодол төрөөд төслөө яг цаасан дээр буулгахаар бичлээ. Цаасан дээр буулгаад бичиж авах явцдаа англиар л бичлээ л дээ. Англиар бичээд энд одоо намайг бас энэ төслийг хэрхэн бичснийг энэ сайн мэдчихэе хүмүүс байгаа. Офисынхаа жижиг гөрөнд шөндөө тэндээ ханаад өглөөний 5 цагта Монголтой холбогдсон. Яагаад вэ гэдэг чинь цагийн зөрүү гэдэг зүйл байна. Монголд хэрэгжүүлж байгаа төсөл болохоор Монголоос ямар нэгэн санхүүжилт бий хүсээгүй. Гэхдээ хамтран ажиллах саналаа хүссэн. Энэ төслийг хэрэгжүүлье. Монголтой харьцуулахад бол Герман Монгол хоёрын хооронд 7 цагийн зөрүүтэй байгаа гэдэг танаа бүгдээрээ мэдэж байгаа. Ажил манай Монгол хэд их хэлдэг л өдөөс хойш хинж байхгүй юм чи өглөө би уцаар ярих хэрэгтэй. Авсийн хооронд хон шөнийн 3 цаг хүртэл Монголтойгоо юугаа ярихгүй гэдгээ тооцоолно. 10 цаг манайхан нэг цуглаж аваад би нэг сайхан ярьж тайлбарлаж аваа. За минийх хөө чамд маргааш хариугаа. Тэгэхээр маргааш өндөө яаж нэг болж. Ингээс тавьчих явсараа гад төсөл мэнд бичигчлээ. 76 гоц төслийг баяхгүй бичсэн юм аа. Англи дээр. Санхүүжилтийг нь хайж одон бодж явж ийла. Ханаас одоо мөнгө авахгүй. Одоо нэг төсөл бичлээ. Бас баахан хүмүүс надтай хамтарч ажиллая. Танай төслийн баг магт орё гэд өдөр шөнөгөө бас энэ одоо юуны feasibility study гэж одоо бид нар хэлдэг. Одоо үрдсэн одоо судалгааны ажил одоо энэ бүх анализ эднэрийг нь хийгээд нөгөө хүмүүс нь ингээл дахиад өгдөг баяхгүй төслийн одоо багт нь явж байгаа. Тэгэл яасан чи ерөөсөө энэ олон хүмүүсийн ингээд бодол байна. Энэ олон гадны залуучууд надтай бас нэгдэж байна. Энэ олон IT-ийн хүмүүс байна байна гэд хэлж үзлээ. Тэгэл яасан чи за тэгвэл чи cost estimation буюу одоо бүх нийт зарлагцаа одоо тэр төлбөрөө одоо бэлдээд байна. Одоо гэдэг чинь. Тэгэл нөгөөдхөө барайл айгүй бүгднийн сайхан нэг бэлтэж авчаал өгөөл харсан жоо. Өө төсөл чи англ дээр юм биш үү? Чамд 72 цаг явах хугацаа өгье. Герман дээр болгоод аваад гэж. 78 хуудас нүүрд гэж би хэлээг. Хитэн найзуудыгаа цогцолж аваад. За энэ англ дээр байгаа юм. Англиас герман руу. Яаж яваа бид төсөл монгол дээр ичжээ бай. Ягаад гэхээр би ганцаараа монгол хэлээр тийч ганцаараа орчуулах хэрэгтэй. Хоцоо цаар нь хойж авч жагаад орчуулсан. Тэгээд би монгол хүн. Нэг тент нэг зарласан нэг research grant одоо судалгааны ажил одоо төслийн санхүүжилтийн team нэг нээлттэй offer одоо тийм санал байлаа л да. Тэрэн дээр нь бас чинь ингээд бүх ингээд requirement-ыг нь удаад уушаад үзээдсэн чинь би дотор нэг зүйлээс айжсэн. Доор нь болохоор EU буюу Европын холбоо эсвэл Германы иргэн гэж шаардлага тавьсан байхгүй гэдгээс би айсан. Гэтэл тийм зүйл байсангүй ээ. Бүх хүмүүс open байлаа. Мянган төсөл ордгийм байна аа тэр чинь. Европын холбоонд бичигдсэн. Янз бүрийн хүн бичсэн байдаг юм байна. Ордг юм байна. Эхний 26-гийн сонгонд дараагийн шалгуулалтанд оруулах нь гэлээ. Ажиллаа. Ямархоо тэгээд манай нэг найз энэ Герман хүн жоохон таарав. Тэр ядчих хамгийн оршил хэсгийг нь орчуулчихсан тэгээд. Эхлийг нь уншиж үзсэн хүн жоохон тиймэрхүү нэг зүйл хийгээд аваад ирсэн нөхөр энэ даа гэж. Нөгөө газрынхаа чи 26-ад нь сонгоод оруулчихлаа. 26-ад нь шалгарсан төсөл чинь цаашаа 3 сонгох гэж байна гинэ. 26-аар болохоор яг одоо ингэж нэг сууж байгаа ингээд төсөлөө танилцуулаад ярина гэж. За тэгсэн чинь зөвшөөрөл авлаа. Цаашаа гүйж очиод. Оо би одоо ингэж Германаар ингээ сайн ингээд бас яг юу гэн ярьч чадахгүй. Техникийн зүйлүүдийг чи ингээ ярьч чадахгүй. Англиар нь ярих зөвшөөрөл өгч. Тэгсэн чинь заа гэдэг чи. Тэгээд 25 төслийн герман дээр явагдаад нэг төсөл нь англи дээр явагдсан баяр хөөрхөн төсөл байлаа. За хүмүүс яг бас нэг англиний юм гээд нэг хүн болгон анхаарлаа тавиад нэг сайхан сонсч байна. Тэгсэн нэг 3 хоног нэг дэш хараа гэжтэй нэг одоо нэг төслийн хийц юм чи одоо яанач гэж бодох юм байхгүй юу л болвол болох гэх. Энэ төсөл намдаа үгүй гэж хэлсэн ч гэсэн миний нэг хуруу салаад унахгүй. Би ийм зүйл байдаг гэдгийг олоод мэдчихсэн юм чи. Ингээл болоо. Ингээл дуусч болно. Хин нэгэн дараа санхуужилт нь олтны л гэсэн бодол надад төрлөө. 3 хоногийн дараа имэйл ирлээ. Тэгсэн чинь топ 3 төслийн нэг нь болчихжээ гэж надад хэллээ. Топ 3-т санхуужилт олох нь тодорхой. Гэхдээ
хоёр орны хоорондын бас нэг асуудал, хоорондын нэг хилцээр нууц материал идэнт гэдэг зүйл байдаг юм байна. Тийм болохоор тэр мэдээллийг ингээд нэг энд хэдүүлээд зарлахгүйгээр энэ яриага энэ хүрээд ингээд өндөрлөө татчихвал халаад яваад байх юм. За баярлалаа тавхан.